Манай энэ гудаг маань 2022 онд анх нээгдээд, өмнө нь болохоор манай сумаас худаг гаргах гэж 2 3 оролдлого хийж байсан. Энэ нь болохоор нөгөө цэвдэхтэй газар өрөмдлөх нь амжилтгүй болоод царцаагдаад буцаагдчихсэн. Тэгээ худаг гардаггүй. Тэгээ сүүлийн жилүүдэд маань энэ гол маань хэв нь ширгэлттэй ер нь усны хэрэгцээ маань дундарч бас нөгөө стандарттай нийцэхгүй бохирдсон учраас энэ 20 онд бас энэ нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас худаг шинээр гаргаж өгсөн манай суумд. Энэ маань болохоор ер нь зэвдэгтэй газар 200 гаруй метр өрөмдлөг хийж гарсан байгаа. За, энэ нь гарснаар бас сумд байна. Нэлээн хатуустай байна. Сумын ард иргэд маань өвөл энэ голоосоо мөс хагалж зөөж усан хангамжаа бүрдүүлдэг байсан бол энэ худаг гарснаар будгаасаа үл зөнгөө авч 22 оны 1 сарын 1-ээс эхлээд нэгдсэн халаалт холбогдсон. Тэрний үйлчилгээний 5 байгууллага айл өрхүүд. Тэгээ энэ үйлчилгээний байгууллагуудын цэвэр усны хангамжийг болохоор энэ худгаасаа энэ нэгдсэн үндэсний байгууллагын өвдөн сангаас барьж авсан энэ худгаасаа цэвэр усны хангамжийг аваад байгууллагууд халаалтын хосыг энэ дээрээс авч байгаа.